За тэгээ сайн байцгаана уу? За тэгээ сайн байцгаана уу? За тэгээд юу юм байна? Ч та шеэрлсэн юм да. За ямар ч тач нэг хүн үдэж гин те. Энэ үдэж байгаа нэг хүнд сайн байна уу гэж хэлъя да. Тэгээ Facebook live-аар хийхэд амар гацаадсан. Одоо ингээд юугаар хийхэд яах юм бол гээд. Watch-аар YouTube-ээр хийвэл гайг байх гэж би бодоолаа. Та хамт тоглох юм байвал ийшээ ID миний ID руу invite хийгээрэй. 4311 юу ч тийм 4311 64 89 7 юм байна. За тэгээ цог тоглох юм байвал цог тоглож болно. Одоо л тийм 20 гинт нь юу ч яахгүй. A club isn't the best place to find the lovers, so the bar is where I go. Me and my friends at the table doing shots, tripping fast, and then we talk slow. Come over and start up a conversation with just me, and trust me, I'll give it a chance. Now take my hand, stop it, and the man on the jukebox, and then we start to dance. And now I'm singing like, girl, you know I want your love. Your love was handmade for somebody like me. Come on now, follow my lead. I may be crazy, don't mind me. Say, boy, let's not talk too much. Grab on my waist and put that body on me. Come on now, follow my lead. Come on now, follow my lead. I'm in love with the shape of you. We push and pull like a magnet do. Although my heart is falling too. I'm in love with your body. And last night you were in my room, and now my bedsheets smell like you. Every day discovering something brand new. I'm in love with your body. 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 Every day discovering something brand new. I'm in love with the shape of you. When we can, we let the story begin. We're going out on our first date. But you and me are thrifty, so go all you can eat. Fill up your bag and I fill up the plate.
We talk for hours and hours about the За тэгээд нэг хүн ороод ирсэн байна. Сайн уу гэж хэлье. in the taxi, kissing the backseat. Тэгээд би сая YouTube-ыг жоохон унтаж болч ирээ. YouTube-ээр лайв хийдэг нь бас оролдож үзлээ. Тэгээд YouTube лайв хийхэд бол амархан юм байна. Өдөр лайв хийсэн, нэт жоохон гатсан. За яга хоёр хүн үзсэн байна. Тэгээ чат мат бичихгүй мөдөө хоёроо. Амьд хоёр тэгээ цог тоглох юм байл орж олно. За ингээ гуруулаа боллоо. Юу вэ? Сайн бацхнаа тэгэд Facebook live хийжсэн нөхөр ингээд YouTube live-ыг сурлаа. Саяар нь жоохон английнхаа мэдлэгэнд уншлаа. Одоо ингээ 3 үзэж явах шиг байна те. Watch change 3 гэсэн байна. Тэ жоохон муу тоглож хийж магадгүй шүү цаач. Come on baby baby come on. I'm in love with your body. Every day discovering something brand new. I'm in love with the shape of you. Энэ л юм шиг байна. Анта. Isn't the best place to find the lovers, so the bar is where I go. Me and my friends at the table doing shots, tripping fast and then we talk slow. Come over and start up a conversation with just me, and trust me, I'll give it a chance. Now take my hand. За 3 боллоо. Сайн уу? Миний MMR 1 байгаа. Тэгээ цог тоглож болно. MMR бол 1 байгаа. Тэгээ цогоос тоглож болно. MMR нэгтэй ч. Хамт тоглож болно. За ингээ 3 болоод лээ. За тэ 4 боллоо. 4 ранкд юу? Ранкд дээр тоглоно тий. Ранкд дээр тоглоно дээ. Миний ранк 1 MMR байгаа дээ. Facebook-ээр лайв үзчихсэн зөндөө хүн миний MMR-ыг мэдж байгаа дээ. Манай найз хүн унтцсан юм шиг байна бас давхар. Ранк тоглоно. 1 MMR-тай 4K-гаас айдаггүй тийм хүн байна. Цог тоглол ID-гаа бичээд үлдээч манайхаа. Come now, follow my lead. Come now, follow my lead. Come now, I'm in love with the shape of you. We push and pull like a magnet. Although
sheets smell like you. Every day discovering something brand new. Well, I'm in love with your body. Тэгээд цуг тоглох нь ID-га бичээд гоё share хийгээд илүү олоолаа үзье. Тэгээд одоо 5 үзчих шиг байна. Тэгээд би буруугаар хараагүй. Тэгээд доотор руугаа орцсон байна. Тэгээд яг би нөө Facebook live хийлжсэн шиг миний live-ыг гоё үзээд subscribe, share-мээр гоё хийвэл энэ golden live-ыг өгөх байгаа. Ханаалж байгаа та нарыг. Энэ golden live-ыг би нэг хүнд өгнө. Live нэг тогтмол үздэг нэг хүнд бол энэ golden live-ыг өгөхөөр би бодож байгаа. Тэгээ сая хамгийн сүүлд нь хожигдол дуусчих дээ би. Энэ хожигдоод дэш унтцсан цаачаа. Унтаа сая сэрээд Facebook дээр live ихээр минийх аим гацаад лээ. Ping бүр 500 болоод тэгээд YouTube-ээр хийж байгаа. YouTube-ээр гайг бахаа гэж би бодож байна. За MM-аар харуулж байна. Парти бол 3200. Тэгээд дээр дандаа парти дагалж байгаа. Тэгээд парти бол 3200. IZ бодвол гайгүй MM-аар 3200 тийм. Яг парти нь бол 3200. Соло болохоор нэг 4K бараг хүрч байгаа дөө. 4 уг нь бол 4600 цоч байсан. Байж байгаад унтсан. Double MM-аар 3 дараалж алдаад тэгээд тилтнээсээ гарахгүй хожигдсаар байгаа цаа чи унтсан. Тэгээд 3200 цуг тоглох юм байл болноо. Тийм цаа чин 4K-аас болохоор 4K MM-аас нэг айхгүй цаа чи. 5K бол хэцүү шттэ. Айтемч зарах гэдэг юугаа зардیں۔ Зүгээр гоё лайв тогтмол үзээдвэл энийг чи авч болно. Хэрэв үнэхээр тууштай үзээдвэл чи энэ golden life-ыг авч болно. Надтай 1 сар найз болоод тэгээд би чамд өгч болно хэрвээ чи адтан болвол. Тэ манайхан цуг тоглохгүй мó? ID-га бичихгүй мó? Цуг тоглохгүй мó? Тэгээд гоё цуг ID-га бичээ цуг тоглоё. Тэгээд гоё share хийчээрэй. За миний өмнөөс би та нарын өмнөөс энд дуу тавиал илээ балаа юм чалчаал гэж. За та нарыг хүчтэй болох гэж. Тэгээд та нар гоё share 1-2 share хийчээрэй зөө. Та монтаж босч ирэл одоо л ингээл лайв хэлж шít. Өчигдөр бол Facebook-оор 100 гаруй үзсэн. Тэр 100 гаруй үний би одоо YouTube-д оруулмаар байна. Энэ YouTube-ийн лайвд оруулмаар байна. Тэгэд одоо л зүрх мөрөх гэхгүй зөөр сайхан share хийгээд те илүү олоолаа үзээд 100 давтал үзээд Монгол Dota сонирхшид групп яг олон хүнтэй нэг 4-5 байдаг те тэрэн дээр сайн share хийгээд тэгээд байвал би та нарт энэ golden life-ыг өгнөд миний юу амжилттай болоод би та нарт энэ Slark-ыг өгсөн ч яах вэ дээ. Тэгээд ирээдүгээс шалтгаална. Үрээ миний лайв амжилттай гоё яваад байл би энэ Slark-ыг бол нэг хүнд нас өгнө. Ямар ч тач ихний шатанд бол энэ lifestyle-ыг өгнө. Яг л энэ lifestyle надад нэг хэрэггүй дээ. Хэрэгтэй нэг хүнд нь боён болчих даа гэж бодоод Ацтан болох нэг хүнд нөх байгаа. The Silk Breaker юу яана? Хэд хоногоос цуг лайв биш тоглоё доо. Одоо зүгээр сайхан Dota-гоо тоглоё. Тийм ч би ойрт нэг Silk тоглохгүй дандаа Dota-ч байгаа. Найз зөвхөнтэйгээ дандаа Dota-ч байгаа. Dota-ч байгаа. Тийм болохоор Dota-д хүсэл илүү байна. Тэгээ би бол 3K-та Inokor-оор хуйл. Mid Inokor-оор 3K-та бол хуйл. За sub piece-нд баярлалаа. Хайртай шүүл гэлээ. Тэгэд гоё share хийгээд та нар цуг тоглох юм байл ID-гаа бичиж үлдээж болно шүү дээ. Тэгээд тэр Facebook-ээс өчигдөр үзээд намайг зүрхээр болоодсан хайрууд ороод ир. Хаана вэ та нар? Миний хайрууд ороод ир. Илүү олоолаа үзье. Тэр TIA Mart намайг санхүүжүүл. Тэгж үү. Тэр TIA Mart юу н TIA ирээд байгаа. Угаасаа EG төрүүлнэ. Тэ миний зургийн левел медас авсан байгаа. Javelin байсан ууг нь. Come on
on baby come on. Одоо би партид орох юм чи энэ дээр зүгээр парти мемора тавьчлаа. Тэгээд цуг тоглох байвал ID-гаа бичээд Facebook-оор өчигдөр үзэжсэн хүмүүс буцаа ороод ирцгээ. Нааша ороод ирээ. Тэгээд сайхан шеэр хийгээд би өчигдрийн лайв үзэжсэн хүмүүст дэлгэхэд энэ лайв стэтрэг нэг хүнд адстан болгож өгнө гэд хэлжсэнийг санаж ивэл би яг энийг өгдгөр өгнө. Энэ надад TI энэ компьютерээс 2 унлаа. Өмнөх нь бол зарсан тий. Тэгээ одоо ингээд дахиж унаад дахиад одоо ингээд нэг хүнд зарж яхаар тий 2.5 доллар зарж яхаар ингээд нэг хүнд буян болгоо өгчт юм уу гэж бод. Лайв гоё тогтмол үздэг. Надаа гоё харагдаад байдаг. Үзэгдээд байдаг нэг хүнд өгнө. За тэгээ 9 л болсон бэ те. 9 бол гоё штэ. Азийн тоо гэж хүмүүс гівчлээ ярьдаг. Тэгээд цуг тоглох юм байл ID-гаа бичээд хэрвээ намайг яг үзэх дуртай юм байл тэгээ үзээ сууж иж болно. Шеэр хингээ үзээ сууж иж болно. Манай нэцхэн унтсан юм шиг харин бид хоёр жоохон ойрт лайвын ачаалаас болоод их унтаж байгаа. Амар их унтаж байгаа. Тийм болохоор би ч гэсэн сая унтаас ирж ийн цаачаа. Me and my friends at the table doing shots, tripping fast and then we talk slow. Come over and start up a conversation with just me, and trust me, I'll give it a chance. Now take my hand, stop it, and the man on the jukebox, and then we start to dance. And now I'm singing like, girl, you know I want. За тэр 9 лээлтэй гэж юм те. Миний Facebook-ээр чадчих юм. Тэгээд миний төр бас нэг аккаунтыг авах юм уу? Төр зур. Би чамд энэ дээр систем гардыг хилээд өгч олж чинь. Чи угаасаа мэйлийг мэдэхгүй. Тэр чи болохгүй юм байна. Би нэр найзтай өгсөн шүү дээ. Нэг аккаунт байсан. Чи азгүй байна. Манай найз нэг жоохон муу тоглолт өгөхгүй. Нэг к. Тэгээ найзтай буян болгоод бас юм адилхан 3 кат аккаунт гэсэн байгаа. Миний ста насаараа анх доодоос аккаунт та. Тэгээ манай найз гуйхад тахаар нөхцөө. Би уг нь зарыг гэж бодсон 15 бараг 16 оны аккаунт. Ингээд та нар шеэр хийж байгаа юм уу? Хийж байгаа үгүй хэллээрээ. Шеэр хийж байгаа маа та нар. 8 хүн болчихлоо. Нэг хүн нэг азгүй нэг нохоо гарчлаа. Да манайхан шеэр хийж байгаа юм уу? Одоо өнөөдөр ингээд TI хийж байгаа шүү дээ цаачаа. За эсвэл боллоо тэгээ сайхан шеэр хийгээд гоё лайва тогтмол үзээд лээ юу шеэр хийгээд илүү олоолаа үзээд байл би энэ TI-а сонсон нэг хэрэггүй эмортлуудаа би ашигладгүй эмортлуудаа жишээлбэл энэ антигийн 2 баш ч юм уу би удахгүй гол давна гэж бодож байгаа. Тийм болохоор энэ 2 башийг бас бэлэглэн тэрнээс гадна лайв стейлрийн энийг бол эхний шатанд ямар ч тач өгдгөр хүн амтанд өгнө. Нэг рандом цэг оргос тодруулаад та нар зориулах миний бэлэг заяа. Энэ нэг $5 юм аа $10-тай л гарах бах та миний бодлоор. Come on baby come on. Come on be my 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 baby come on. Та хамт тоглолтог хүмүүс байл сайн хийзээ. Хамт тоглолтол нь. Одоо надаас гардан 4 хүн бүрдтэл нь сайн шеэр хий. Одоо Treasure 3-аас надаа Sven унах хамгийн магадaltaй. Хэрвээ би азтай бол Sven унах ёстой. Азгүй бол тэгэл унахгүй л хэлтэй тий.
энэ дэр дандаа rare-үүд нь spectre-тэй үлдсэн байгаа. Тэгээ Sven надад л авал унчаасаа гэж би бодож байна. Яг л энэ дэндүү hard item лээ. Дэндүү үнэтэй гарах хаа. Тийм ээ. Цуг тоглоно золоо цуг тоглоно. ID-гаа бичээд үлдээч цуг тоглоно. Би цуг тоглох гэж лайв хийж байгаа. Ер нь бол Facebook дээр байнга хийдгэлтэй. Ойрын 2 хоног. Тэгээ одоо цуг тоглож болно. Тэгээд сайхан share хийгээрэй. Share. За миний юунаас нэг юм явах гэнэ. Анда надлоо инвайт цуг тоглолыг нэ. За энэ манаа бол яг надтай адилхан 4K байгаа. Гэтэ энэ намайг бодвол ранк их унгаадаг нөхөр байгаа. Би дээл хожигдсан чамаг уулаарч дээ. За юу ананда? Сая хайч уу ажил төрлөө бүтээв үү? Start up a conversation with just me and trust me I'll give it a chance now take my hand stop and the man on the jukebox and then we За 11 хүн үзлээ. 11 хүнд сайн уу? Энэ сайхан орой эхэлж гин. Тэр оройны мэндийг хүргэе. Гэтэ одоо нэг тоглолч байлээ доо гэж байна. За тэр ч яхаа чиний нэг тоглолч яхаа. Дараа лайваас чамайг нөхөд авчин те. Бид хоёр ойрт ранк их сайн бүүсэлж байгаа хүн амтны ранкийг тийм ээ. Лайв гэдэг хүн амтны ранкийг бүүсэлж байгаа. Одоо яг 2800 байгаа хүн бол ороод тэр 3K болгоод өгье. 3000 болгоод өгье. Бид тэр золог инвайт хийсэн энэ золоо мөмстэй чи. Надад цаг агаар өгч. Тийм амар өлөнтэй. Надад юм цаг агаар байхгүй байгаа. Чамд өөр 2 биш. Чи цаг агаар өгчөөч. Тэгэд цаг агаар өгөх юм уу чи надад? Эний чи яаж өгдөг юм бэ? Tradable биш гэж шүү дээ. Маркет дээр зарж чадахгүй зөвхөн трейдлэх баг тийм. Надад өгөл одоо өгчих. Хүн амтны нүдэн дээр хоншортой загнаад аваа. За 11 хүн байна. Манайхан 11 шүү. Тэгээ гоё шеэр хийгээд илүү олоолаа үзцгээе. Шеэр. Тэгээ нэг гонигт роктын дуунууд бол тавь дөө. Facebook-ээр үздэг хүмүүс мэдж байгаа. Би Facebook дээр шеэрлсэн байгаа анда. Манай хүмүүс шеэрлж байгаа те эрчимтэй. За тэгээ одоо бүсэлхийнээс өөр юм яри. Бүсгүжидийн ус гизэг момын яри. Тэгээ хоёр цуг тоглох хүн байхгүй юу? Гэс ранк дараа ивчил та. Ранк хэрэг гаргаагүй юм бол ранкын тоглолтоо бид хоёртой илүү өндөр гарна. Манай найзын парти 4K байгаа. Тэгээд бид хоёртой явал нэг 286 бол шахна. Муу бол чи муу тоглолцоо 286 шахна. Миний бас чиний сэтгэл зүрхээ байлах байх. Rocket Bay эдэг нэрийг зүрхээ салах байх. Хамааруултай байсан бол би иймэл болох байсан байх. Надаас авсан доонууд хиймэл болох байсан байх. Миний бас чиний сэтгэл зүрхээ байлах байх. Зүгээр миний парти жоохон сог байгаа. Тэгэд энэ удахгүй 4K өрчнээ. Яг одоо ойрын 2 өдрийн байдлаар. Тэгээд юу яа. Зүгээр нэг Facebook дээр давхар хийгээд ах шаардлага байхгүй шүү дээ. Та нар л ширийг л болоо. Тэр л асуудал. Ой би чамаг нэг шордчихоо сая хэн бэлээ? Антен Батолд би чамаг нэг шортхоо. Чи тийм лагин бол надтай тоглолцооч. Би нэг лаг хүнтэй тоглож үзмээр байна. Хөөе. Би нэг лаг хүнтэй тоглож үзмээр байна. За 15 үзэж байна. Хоёр шааж байна. За энэ ранк дарж болох юм уу да?
Rocket Bay гэдэг нэрийг чүртэй сайлга бай. Тэр намайг сугаар за чи хотлоо юм байна. Оочл чи хотлоо юм байна. Харин бантай юм байна. Би дандаа ранк тоглох чинь. Уучлаарай хийх гэж байгаа. Тэгээд тэр ой батолдоо. Лаг вид стам ороод ирч. Лаг стам ороод ир. Баяра. Үлзий. Үлзий. Бидний эцэг ком. За дарах. Чод Jarx фэн юм ш. Юуны чин дээр 6 single rocket байж тухай single бити дандаа. Гэтэ би Айзиг бодвол MMR ихтэй байгаа сте. Айзиг бодвол remix-ийг руу яг төгсөж байгаа. Энэ чин танил нэр байна. Өчигдөр цог тоглосон те. Гүн өчигдөр цог тоглосон те. Тэ чамаг муул гэж штт. Чи надад миний төвшөндөө хүрсэн юм уу? Би зур багаар нэрчээ. Чи миний төвшөнд 3250 хүрсэн юм уу? Хүрээг бол чи суг зөө. Тэгэд гүэмт суг гэж байгаа цуг тоглолт байж байгаад. Надаас асан доонод хиймэл болох байсан байх. За баярлалаа single draft дарыг гэж subscribe хийсэн баярлалаа. Тэгээд гоё share хийгээд явчаар манайхаа одоо 14 үзчихин те 14 олон болгоо. Өчигдөр бол 100 хүн үзсэн те 100 хүн үзэж зөндөө лайк авсан. Тэрнтэй адилхан илүү олон хүн үзье таминэ. Гоё share хийгээд дотогийн тэр сонирхчдын нэг 4 5 бүлгэн байсан. Тэрийг зүгээр спамаар булаадаг хонгорууд минь аа. Би өглөө Slark аваагүй санагдах юм. Тэгээ өнөөдөртөө Slark өчигдөртөө бас Slark аваагүй юм байна. Тэгээд өчигдөр лайв үзсэн хүмүүстэй би их амар нүдийг хожирлаж rampage хийж үзсэн байгаа. Тэгээ бүр зарим монголчууд бол өөрийн нэг 6 хүртэл нэг 18 үлдсэн. 100-аас 18 үлдэж өглөө 6 хүртэл үлдсэн. Тэр 6 үлдсэн rampage харсан байгаа миний. Тэгээ гоё share хийгээ явчаараа манайхаа share хийгээ явчаараа. Чадахгүй, ургуулахгүй те. Тэ Facebook-ээр ихэр ойлгоорой юу вэ? За энэ айлт 5K-тай юм байна. Та нар харж байгаа бох тий. Айд сүлжээд хамтрагч. Энэ нэр 10K MMR player яа. Алчин. За ингээд би зодчихоо. Энэ талтаа уг нь мид би муу явдаг болохоор мид явсангүй ойлгоорой. За ингээд айлт нэг 5K-тай юм байна. Та нар харж байгаа. Энэ 5K-г одоо ногчин дараа шүү, тийм ээ. Rocket Bay духаа single бити дандаа бүсэлхийнээс доош мохын цацаа тики одоо бүсэлхийнээс өрөмөри бүсгүчүүдийнхээ би ийм 4-5K-гаас нэг айхгүй 4K-гаас бол нэг айхгүй. Наад өөрөө 4K байж үдсэн хүн шүү дээ цаачаа. За сайн уу эвжэл антимэж чи харин лайв гоё байнга үздэг хүүхэд. Тэгээд чамд энэ орой мэндийг хүргэе. Тэгээд чи энэ маягаар үзээд байвлаа. Тэр лайв стилрийг авна шүү. Харин авчаад ити таг болчоорой. Өчигдөр өглөөний Slark
Яамаа хинч хэд юм болоо. За би silence болохгүй байхаар л тоглоно шүү дээ. За энэ бар авчлаа. Би юу гэсэн флэн эмбер авт юм бэ? Зүгээр ингээл дараа л би лайв хийж шүү дээ. Ойлгож байна би. Нэг хүмүүстэй юм ярьж байна. Тэрнээс би юу гэж эмбер авч идэв. Бишээ юу тийм үү хатурсан явж шít. Жимстэй би олс түрийг андуурсан авч шít. Хамаарал тавьсан бол би юм болох байсан байх. Надаас авсан дуунууд хийх. Тэ чи Slark би safe байсан гэдэг юм. Тэ миний гейм дотор Slark гэсэн юм нэг ч алгадаа. Чи нэг хайгаа олдоо. Байхгүй гоо. Ингээд 7 сарын 31-ээс хойш ингээд гүйлгэл харлаа. Би safe байсан болоо. За дайлын 5 гагстан нухнаа байна. Манайх снайпер is good. За аваа. Иртэй юм ансент авчгаа. Нэг пик авч. За жугл авахаас. Жугл болно даа. Шүх чамаг шүгэдэг нардаг авах уу ашаач. Энерс дуулж чадахгүйгээ хэрэг гарчлаа. Баяра. Үлзээ. Баяра. За би Slark чи safe гэж юм. Тэгвэл очиртай ялсан юм уу тэр тоглолтын дээр? Ялсан бол чи яг энэ дээр л байх хэвээр да. Энэ тэ. Тэг нэг л танил нэр харагдаадсан маа чи. Энд ч нөө comeback хийдэг юм уу та? За тэг одоо бүсэл хийнээс юм яри. Энд ч нөө comeback хийдэг юм уу бэстэй. Нэ за. Өчигдөр халуун хэдэн comeback бол хийсэн байгаа цаач. Ингээ гарч зүгээр бол нэг юм хэлсэн билээ. Тимэти кепап сонсдог химбэдин аливнаш миний ранкиг үзээ хамааралтай байсан бол би юм л болох байсан байх. Миний бас чиний сэтгэл зүрхэн байлгах байх. Rocket Ray гэдэг нэрийг чүртсэл байх. Хамааралтай байсан бол би юм л болох байсан байх. Анда одоо чиний пик штэ юу 0 мөл яриад байна. Энэ одоо миний ер нь бол багш нар чинь те Izy Remix бацаан дээр Сантьяго ах энэ гурав чинь миний багштай намайг сургасан бан гэж юм чи миний багшийг дээр намайг үздэг л те би өөрөө тэднээс суралцсан Та гой сайхан шэр хийгээ авчаарай. Шэнгэ шэр хий. За 16 энэ бол хайн байна. Гэхдээ зүгээр 16-г бид нар 50 болгоно, 100 болгоно санаа зовхгүй. Надаас асан дуунууд хиймэл болох байсан байх. Тэгээ айлын Meepo одоо яана. За айл нэг 5k MMR-тай хүн байгаа. Тэр нь Meepo авчлаа. Банд чинь. Өсөж бүсгүй хүнийхтэй ижил болгон заслаа. Izy-гийн би группт нэг л үе юм шигтэй. Izy-гийн группт би өөрөө байгаа хүн. За тэр жоохон. Тэн 5k үйлүүлнэ. 5k MMR харж гинөө. Average надаас ингээд ранкны зүрх болохоор ийм илүү идэм биш. Би харин last дээр илүү юм биш та. Одоо чадвал rampage үзүүлнэ та нарт. 5k штэй айлаа. Одоо пинг гайгүй гэж бодсон ч бас өссөн шүү. Өсөж буугаа шага. За 230 яах вэ? Өдрийн лайв дээр бүр би бадарсан шүү дээ. 30 пингтэй тоглоод те. 30 пинг шааж 400 пингтэй тоглоод өдрийн лайв үзсэн бол мэдж байгаа хүмүүс
Бүр 400 пиктэй тоглоод тэгсэн ч гэсэн цаа чи ялсан байгаа. Хипасс химдэдий. Болохоо сайн шеэр хий. Энэ тоглолцонгоо шеэр хий. Тэгвэл оруулна. Харин би жогийн сэтгүүн байл ш. Амар гоё. Rocket Way гэдэг нэрийг чүртсэл байх. Сайн шеэр. Тэгвэл би чамайг шууд оруулнаа. Чи одоо энэ тоглолтыг дуустал 30 хүн үздэг болгоцоо. Тэгвэл би чамайг шууд авч тоглоё. Ханахи ертөнцлөө алзархад надад одоо ердөө ганц суруу алзархад надад одоо ердөө ганц суруу болчоод орчрээд ирмэглэн ээжин дэлхэн болчрээд гэж тэ үзэж байгаа хүмүүс гэлгээд тэр айтем гоё яаж авахуулах юм тэр гоё хэлээрээ тэ сая бол зураг шиг гацлаа. Энд одоо ч хүртэл гацаад байна. Энэ гацалтыг яаж зүгээр болох вэ? Жон гацаа шаgadнаа. Тэр өнөөдөр жоохон миний нэт надад новшроод байгаа маа. Уул нь бол цаатхны чинь нэт ууг нь лайв хийсэн чи пингэн 130 та гацаж мацахгүй гоё л үт юм байна. Одоо бол ингээд та нар харж байгаа хэдэн бигтэй 140. Гэрэлтэй ертөнцөөс алзархад надад одоо ердөө ганц суруу алзархад надад одоо ердөө ганц суруу болчоод. Тэ жоохон пинг жоохон лостод байна. Шипаа юм аа. Алзархад энд миний өөрөө засаж янзсан байл байгаа. Зөөр фарм би фармт наа зүгээр айлгсан. Бэлгийн дарамт үзсэн. Эвдэрхий. Энэ жоохон гацаад байна тий. Компьютерын гацаал тэгээд яа зүгээр болох вэ? Гутлаа бол мэжик ахаас. Айлын 5k MMR нь өгч боён боллоо. Огр нь дабл шүү. Энийг динайлчихсан. Энцэнгүй шүү шээ. Паверт нэг зүгтчлээ. Энийг ийшээ авч явах хэрэгтэй яг бүлдчих та. Чамд ямар ч хамаагүй юмортол би зүг зүгээр бол өгөхгүй. Чи ямар нэгэн ажил рөл хийх ёстой. Үнэгүй юм гэж энэ ороод ир чи байхгүй штэ. Тэгээ Facebook-ээр лайв хийхээр бол пинг 500 байсан. YouTube бол гайгүй байна. 200 болоод байна. Тэгээ 250 байна харж байгаа. Одоо унчлаа. Тэгээ энэ буцаа 250 болно. Тэгж ин гээ. Одоо 300 пинг амир хэлбэлцээд байна. Яг нөө фул ин юу одоо юу гэмтэй. Бүрэн юугаараа тоглож чадахгүй байна. Одоо ингээ гацж байгаа л юм харагдахгүй байна. Алдсан буцаараа. Оо цааш кил хийж гин өө. Килээс нэг шэр хий. Би кил хийсэн шүү нэг шэр хий.
Magic их л авцсан дээр хань ийрч чинь бас хөрхөн хурган скил шүү дээ. Тэгээд акула аваад бутлаа аваад шууд зодох байгаа. Cursor pack надад байгаа шүү дээ өгшөө. Тэгээ би чамаас тийм амар айтмаар солихгүй. Чи зүгээр нэг сайхан миний subscribe-ийг тэнгэрт тулаг маркетинг менежмент хийе. Энэ цаг гэртгээл орж навширч байна. Болчоод хараа. Тэгээд энэ ирд жоохон муу нөхөр байна. За гой дахиад ингээд топ лейнд 2 kill хийлээ. Би нэг алж нэг ассист авчлаа. Топ лейнд нэг ч гисэн шүү. Бас нэг саб хий. Болгон түүнийг тархийг модхон эвдэрхий. Би Айзиг бодвол багшийн бодвол ранк давсан байгаа. Айзи ч муу штэ. Дүүлчил нас цаа лайв да намайг дүүлчихдэг хаа. Гайг байгаа. За авчлаа. Би сая алдчихна гэж айгаадсан. Тэгэд миний MMR бол яг 4K байж үлдсэн MMR байгаа. Энийг одоо бүслээд явах үү? За энэ ч яах вэ? За ингээд энэ чинь эндээс авч болдсон шүү дээ те маск чинь. Дээр алах уу дахиад. Тэгэд би тэр Gramix Center-год бол зөвхөн Dota тоглоно. Тэ өөр тоглоом нэг мэдэхгүй. FIFA л тоглолт гэсэн дээ одоо л мэдэхгүй байгаа. Тэгээ энэ бол яг зураг байна цаашаа. Зураг цаашаа. Алцахад тэгээ ингээд шууд алаад хөөч бодолтой байна. Али. За гой ингээд гой кил хийлээ манайхаа. Гой шүү манайхаа. Яв шрайна дарья. Одоо наадхан чи хүчгээд байна хасагдсан армор бол сайхан үхээш. Айди ч нээл гоё үлэгчин штэ. Гайра баг дүүн юм байна дөө. За би ер нь жаргалтай лейнер их сайхан лейнер явж байна. Дуулаж байгаа мэд. За ер нь би эх жилээс найзхантайгаа орцсон шаалцах төлөвлөгөөтэй байгаа. Ай. Тэнд одоо юу ч болох юм те. Орцны барил хогарч шаах юм ааш. Yo, this is small point. This song name is small low. Хараад зэгмээс бид хайр тулах төрглөө. 50 бичээр 30 болгол гэлдэгсэн шүү дээ. Би чамд нэг 50 мэв гээгүй. Эний төрчлээ. Энэ угаасаа YouTube-ийн анхны шанел болохоор угаасаа хэцүү байдээ. Айзиг Грэмсиг би хажуунаас нь харлаа анхны лайвыг нэхэд. Тэгээ цаадны чинь нэг 5 хүн үздэг байсан шүү дээ. Би 10-аас эхэлж байгаа байхгүй. Манай гайроос 1000 жил görөөр өдөртөн. Тэгсэн миний пинг өсөд онлоо. Ахмэн намайг битээ хаяач. Анда залуугаар битээ солиач. Ангис дуурдаж харин санжин. Адрага хитанаас найз хүнтэй болчих.
Тэгээ ер нь өчигдөр би Facebook-ээр өчигдөр бол өнөөдөр лайвс нэлээд таалагдсан байгаа тийм. Тийм болохоор би яг Facebook-ээр одоо хийсэн болох байсан л да. Даанч тэнгэн бүр 400 гарна. Тэгээд би YouTube гайг болоо гэж доод унтаж ус жирээ судалсан чинь гайгүй байна. 200 тань. Facebook-ээр хийхээр яг 400 авчаад байсан. Манай нэт нөө моби нэттэй манай нэт байгаа. Сонин нэртэй нэттэй. Univision авд юм гэж байгаа болцсон юм аа. Хүмүүс амар удаан энтер гэдэг. Univision чиг шүүмчгтэй мэлээ штэ. Шал дэминэт, удаан нэт гэдэг. Дээр алах уу миний үлт уншиж штэ. Тэгээд болцсоохгүй. Тэгээд энэ сая критикал орчихгүй. За ойлоо шир орч идэхөө. Сайхан бүх юм байгаа юм чинь. За гой ингээд killing spree. Топ бол easy байна. 5k бол амархан байна. Тийм ээ. Тэгээд айлын 5k-г үйлдэлнэ. Жохон пүшлээд явчил яадаг гэж би бодож байна хавьта. Энэ минийгээ сайхан аваа та. Одоо энэ танк ч надад бүр 2 байгаа юм шүү дээ. Одоо наач ТВ дэж магадгүй зөө. Буухт нь шүү алчи. Магадгүй шүү гэхдээ. Ашгүйд энэ ч ТВ дэж магадгүй. Энэ ТВ битэх хатаа. Бид рүүний нус шаачдаг. Энд харагч чинь харж байна. За хоёулаа зөв дээдлийн 5 авчия. Ингээ би kill хийчин цаанч. Тэгээ гацж байгаа болохоор жоохон зогттой муу байна шүү. Нэг уншихаар алах уу на банд чинь. Шаал зилда. Шаал зилда. Yeah, easy game. Тэр 5k банд яасан бэ? Oh shit. За тэр одоо буцъя, одоо буцъя. Одоо л алахгүй шүү. Тэгээ Dota та нар тоглоо хэдэн жил болж байна? Би л хувьдаа тоглоод 2 жил л одоо ингээ 2 жилийн нүрийг үзэх гэж байна. Өнгөрсөн жил комбидим авах шалтгаан би Dota 1 сайн тоглодоггүй байсан. 1k MMR байсан. Тэгээ энэ жил ингээ өсөн дэвжээд шууд 3k болж чадсан байгаа. Бас 4k ч болсон. Цаач бас 1 сар гарна 4k байж үзсэн шүү дээ. Манай хүмүүсийн smoke-лоод алил гэдэг шиг. Тэгээ зэрэг жоохон татж жагаад наадах чи оруулж байгаа алах уу да. Шууд орох юм а бараг гүүл гүчээч. Сая бараг гүүлдээ шууд алчих газар байсан. Чи ТВ-дэ гүүхгүйсэн юм уу? За айлын 5k гэн конт би Meepo-тэй зодлоход хэцүү шүү дээ. Цаа чин гуруулаа би ганцаараа зодлоо шүү дээ. Бүр дөрүүлээчлөө. Тэгээ би ийм гоё ленер авчаа хожигдмааргүй байна. Үнийг л хэд. Золгүй явдлаач тэр өөрөө муу сугарсан ч тэр ийм гоё ленер авчаа те. Хин тэгэл хожигдлоо гэсэдэ гэж те. Meepo-гийн саал манайха. Тэр 5k үйлтэнал. Айл нэг 5k хүн байгаа. 520 идтэй хүн байгаа. Тэр нь Meepo. Та манай энд бас өвчих юм. За сусан дээр за энэ авч та аав гэсэн юм чи ном журмаар наа. За энэ стакийг ирж байгаад авнаа. Нөлмэ сурчих хэцүү маа тэр нэдэнсэн шимзэндөө. Тэр Сантьяго FM мэддэг юм байл дээ гоё үзээрэй бас Сантьягог. Би энэ өөрийнхөө нээж байгаа дөнгөж нээж байгаа өнөөдөр нээсэн гал халуун шанел дээрээ тавих болно.
Тэгээ энэ 6 төвчгээс эднээс алдсан дэр. Хоёр босгох. Тэр доод 4 сар тоглоод одоо ямар ч хийдیں۔ Тэгээд 3К-гийн төвшөнд өрсөн бас сайн байна гэж лээ. Би жил нүдчихэж 4К-гийн төвшөнд өрсөн байгаа. Жил зунжангаа нүдчихэж тээ. Өнгөрсөн жилээс та юу ч мэдэг байхад Wings авар болцсон шүү дээ. Зүгцэн байна лээ. Чи би төрөө байн гочдөг байсан комбинатын тэр нэгэн гуазны першин 100 төгрөгөөр нэгдсэн. За энэ ч зураг шиг гацлаа. Харин одоо ч гэсэн ганцаараа тэрийг хаяа. Алах уу? Хэрэг чи өсвөл хой захаа идэж болно шүү. За байж жоохон. За шууд таврыг аваад тэгээ шууд наадах чаалаа. Чиний өлтмөл тамаагүй. За би хөөчнөө. За гоё кил байла, гоё яллаа. Тэгээд энэ чинь бол 4К штэ. Гэсэн би бол зөв 4К-г нөлмөх чадaltaй хүн. Надад миний логик амар. Тэгээд зодож чаддгүй юм байл бас миний тоглолтыг үзээд зоддог болоорой гэж ирөө. Гана энэ ч одоо тэгээд яг бооны хайр юм уу? Сэтгэлийн хайр юм уу? Мэдхгүй биз дээ. Ямар ч хайр гэдэг үг орчлоо шүү дээ. Одоо наач нөө хайрын дуу сонсдог хүмүүс таалагдаад гоё шаа заяа. Ирүүл ингээ од боллоо. Бара гүүхгүйсэн юм сая. Өнөөдөр талицсан байсан шүү дээ. Хараагүй явжсэн. Манай талицсан юм шүү дээ. Тэгээд Meepo л надад гай болох юм шиг санагдаад байна. Би бас Сантигийн дүү. Та нар шеэр хийгээрэй. Сайн шеэр хий. Тэгвэл би илүү сайн тоглоно. Сайн шеэрл. Тэн жихүүлж бас дааграа авч л шүү. Сайн байгаа зайлуул. Жихүүлсэн мөртлөө дааграа аваад тах юм. Би гоо топод энийг зөвөр завсар цаг алсан да. Тэр даагртай намайг сална гэж үзэж байна. Наашаа ирж байгаа харагдсан. Тэгээ би надад бол хөхөл хэрэггүй. Зүгээр сайхан эндээ ингээл яваад фармдаа л хэрэгтэй. Атусанд би таас юм чи бишгэн таах хэрэгтэй. Дээр хүрээдрээ дайнд. Энэ хоёрыг хөөж явуулъя. Хуулийг мэдрүүлээ. Ангиж дуурдаж харин санаж байна. Да манад уурна байхгүй юм уу? Уурна. Нэг уурна авчвал дээр Рубик. Миний бодлоор. За ойлонгийн алах юм уу? Бара хүрээдрээ ой. Рубик ч гэсэн хүрээдэр буугаад тэр. Дээр алъя. Да гүч. За гоё. Тэр омны ямар ажилгүй юм бэ? Сая харагдсан байж тэгээ шууд хүнээ алуулчихсан. Нүдэн дээр ийш чакра. Тэгээ айл бол яг юм парти MMR 3200 өнд гээд хожигдчихлээ гэдэг те. Хожицсан ч юм шиг. За би нэг Meepoтой дайнд болохгүй. Үин ч яаж юм цаа чи. Ингээ Meepo-го алж гин. Тэр заадлын. Гой. Meepo-г нь алцлаа. Бос одоо буцаа. Одоо надад дан хэрэггүй. Би зөв фармтлаа. Тэгээд дээр shrine цуг дараа шүү гаяро. Цуг дараа шүү. Энэ Санти бол ална ш цаач. Манай багш бол ална ш. Яа, сайн штэ бас. Тэ шот дефенсал хийсэн дээр хаа минь бодлоо. Энэ стакийг би авлаа шүү. Яах вэ? Өнгө жахан гадаж. Үчи авах юм болдоо. Чи би төрөө байн гочдөг байсан комбинатын. Энэ харамч юм хараад байгаа. Миний мантор одоо дуусч байгаа. Гэс энийг нэг зөвхөлчих юмсан. Хэрэг чи өсвөл хой захаа идэж болно шүү дээ. За ингээ хажууд солог хийл. Даг шүү манай. Мондог шүү.
Тэгээ би хэр дотоод байна. Үнэлгээ сонсъё. Тэгэд юу яа? Сайн шеэр хийчихээ. Тэгээ PR бол дилтгүй байх хэвээр. Тэр манай бүр ганцаардаад чинь очиж нэг вар цуг ийдэг. Тэр иртэн харж байна уу? Тэнд винжэн. Зүр тэнд сэвэлж. За сайн гацчлаа. Мэдхгүй баста. Ямар ч хайр гэдэг үг орчлоо. Миний хувьд 13 цаг шүү. Хайрын дуу сонсдог хүмүүс таалагдаад гоё шаа зөө. Ирүүлээ ингээ од боллоо. Алдцээ. За ёо. Баста. Оо наач намайг станчих юм. Харин намайг станчих юм. За энэ 4 ста борзаасан. 2 мега кил авцсан. Бандч. Та нар гоё шеэр хий. Одоо 7 үзэж байгаа ч гэсэн ирээдүйд 100 хүн үздэг болно. Сайн шеэр хий. Тэгээ манайх тавуулаа өгцсөн байна. Нэг харсан чинь. Тавуулаа тэдийч. Хайрын дуу дуусахгүй бол бид явахгүй юм байна. Биднийг уучлаарай. Уучлаарай. Үнэнч пэрэлтэй. Тэгээ би дагер авчих одоо дефенсал авчих. Надад 2 айтем толгойд эргэлдээд байх юм. Нэг нь дагер, нөгөөх нь дефенсал. Энэ хоёрын алийг авах вэ? Гэвь одоо л эргэлдээл. Сая өгсөн нь бол бараг гацаалтай нэг 40% мөнгө нь асуудалтай болчихлоо. Тойлдуулж гин өө. Жохон гацаалттай. Ингээ би аллаа Meepo 5k үнийг аллаа. 5000 MMR-т үнийг аллаа штэ манайхаа. Ер нь л яг сая би бодохдоо нэг өлтийдэд хамгийн бага цастаг нь хөөсөн дээр болоо гэсэн. Айл гост авсан юм уу яатсан. Би зааж өгж болж байна. Сайн шеэр хий. Тэгвэл би дота зааж өгж болж байна. Хайр тоглох хүсгүй. Чи бит хоёрын болож байсан баруун дөрөв замын хайрын төгөлтөж цоож. Ой манад аркант хүн байгаа мó? Яах вэ? Өнгө жахан гадаж. Та манай Рубикой дагра авсан байна. Та нар харж байгаа. Та манад бараатай илүү гоё танктай гэсэн үг шүү дээ. Би энэ дайман бол надад ирэхгүй. Би зөргөөс дефенсал юм уу? Дагра авах уу, дефенсал авах уу? Юу авах вэ? Харин одоо ч гэсэн ганцаараа тэрийг хаяа авчиддаг. Тэгээ миний лайвыг гоё шеэр хий. Намайг амарлага магтаадах энэ амир хүмийг Монголд дэлгэрүүл та нар. Энэ амир хүнийг Монголд дэлгэрүүлээч. Амир сайн хүнийг гоё доотод дэлгэрүүлээд өгөөч. Монголд дэлгэрүүл та нар чадна штэ. Та нар зөвөр сайхан шеэр хийгээд тогтол болно штэ. Дагра бол би тэр ер нь бол нэг баригдаад байхгүй л тээ. Гэтэ дефенсал аваа зоцсон дээр хаа. Нэг нь 100-аад үлдсэн. Тэгвэл огер 2 ч би амар удаан болчихно. Тэгээд 100-чгүй юу ч хөстэй юу ч юм болчихно. Манай хүмүүс дайнд чиг би энэ оронд нэгээс хөгжих хэвээр ууг. Хайр гэдэг үг орчлоо шүү дээ. Дагра авчаа БКБ аваад дуусгачих юм гэж бодно. Ирүүлээ ингээ од боллоо. За ёо. Баста.
Тэнчээс XP. Ер нь Dota та нар нэг тоглож мэддэггүй бол энэ сайн creeped denied-лж явж байгаа. Энд чинь та нартаас XP болоод GPM чи одоо X-хэд бас жоохон ч гэсэн хувь нөлөө өгнө гэж байгаа шүү дээ. Тэг би 22-ыг дэнацсан. Энэ нэг левелийн тал мал хавцаа XP байхаа гэж би бодож байна. За би дагра авчаад дайнд орох уу? Яг уу одоо дайнчих юм уу? Ойр төрн бизи хэмэмар буст хийгээд байгаа. TI үзэх гэж та одоо 12-оос эхлэн өстэй. Тэгээ миний бодлоор тэр history-г нь харахад Dizzy-гийн эсрэг юу байла? Анти Vitus Pro энэ л амар хард тоглолт болно да. Бусд нь ч яг нэг даваа баг нь ялгаалт тосрох. Миний бодлоор л Dizzy мисэл од болно да. Dizzy Vitus Pro 2. Энэ хоёр л нэг гоё өнөөдрийн хувьд амар гоё тоглолт. Порнуудаас сэтгэлээч байна нагаж байна да. Би ч гэсэн TI гэж улаахгүй лайв хийж л байгаа хэвээр. Тэгэд намайг ер нь хүмүүс дахиж лайв хийх юм уу гэж асуусан. Тэг хийж л байна. Бүр YouTube-ээр хийж байна. Тэн Meepo 3-т мажичихгүй байлгүй дээ. Стан. Наа чи юу Eternal авчоо? За бэкэ байхгүй бол энэ Eternal-т байна айл энэ хон. Тэр давхар авч яад тий. Тэр давхар авч яах юм? Хайр тоглох бүсгүй. Чи бид хоёрын бодож байсан баруун дөрөв замын хайрын төгөлт цоож одоо ч хүртэл цоожтой байсаар л. За тэр DJ юу гэж вэ? Зэвэрсэн байна л. Чи бид хоёрын байн гочдөг байсан. Энэ айлын Meepo 5K 8 өгцөн. 100 төгрөгөөр нэгдсэн байна. Сая high average нь 5K байсан. Аим шиг яал. Тэгээс бэкэбиг авах бол зүйл юм байна. Тэгвэл би дайнд нэг үүрэг болоод. Тэр дөрөв ирдэг арж гин үү? Бара хоёлоо ороо алчи. Ясан бэ авах юм? Бэж өлтөнчлаа. Аа shit. Би нэг ямар ч тач алаад өгнө. Тэс 5K биш 10K ямар төгчлээ. Сэтгэлийн хайр юм уу? Мэдхгүй баста ямар ч хайр гэдэг үг орчлоо шүү дээ. За энэ Meepo ч travel-тэй маш бол энд jungle хийсэн биш биш ч гэж. За ёо. Баста. За тэр DJ-дэгээ суухан үзэх шаардлага юм уу? Гарчаач. Энд ч одоо Hex авч. Yo. This is small boy. Тийш нэг галч хүн байхгүй. Meepo. Үгүй бараа туслахгүй мó. Биднийг уучлаарай. Үнэнч пентэй. Оо алаа исэн. За triple kill, хоёулаа triple хийж. За би гэс бичлээ да.
Надад өгчөө. Харин энэ суугаа юм байж зайлсан дээр штэ. Өөрөө нэг амар ч юм шиг те. Наа чи ингээ 5К-гийн эсрэг тоглож үтсэн юм аа наач. Зэгүүл ах. Але 9 чакрыг але. За дээгүр ингээс орчоо. Meepo 30 секунд ч та хангалттай. Тэг зарим хүмүүс амар сонио өөрөө хийж чадахгүй бусдыг амар шүмжлэх юм те. Надтай санал нэг хүн байвал бас. Тэ лайкад арцгаа. Амар сонио өөрөө нэг амар ч юм шиг тэгэнгуудаа бусдыг шүмжлэх их дуртай те та нар. Тим хүмүүс уусаа байгаад байд юм аа. Пүшлээ ажиллая. Meepo төрөөс ингээс энэ нь авчээ. Ийрт яах вэ? Гол нь Meepo шүү. Бүлөд лост байхгүй юм уу? Гэс ажиллагаа буцаа. За буцаа. За ингээ гоё пүш хийлээ манахсаа. Тэ ер нь та нар тийм дараа ийрт бууж н алчээ. Зэвгцэн байлээ л. Агэртэн өө. Meepo-гээс одоо зодтолдохгүй. BKB авахаар баклчи. Харин одоо ч Наадах чинь би BKB аваад зодтолтой. Тэгвэл одоо уусаа би яаж энэ 4 эсрэг 1 штэ те. Тэр огр оруулаад 6-гийн эсрэг 1 штэ. Яаж таас те. Шууд пүри ичт юм уу? Андада би BKB гэж байгаа шууд пүри ичт юм уу? Энэ бас зодоо шиг юм давраа шиг. Бара нааш. Тэ би энэ шал дэмий дайнд орчлоо дөө. Гэж орсон мэт санагдаж байна. Тэ BKB-гээс ийшээ оруулах бол. За тэр харж гин үү? Сэтгэлийн хайр юм уу? 3 нь ядаргаатай байт юм. мэдгүй баста. Ямар ч хайр гэдэг үг орчлоо шүү дээ. Одоо наач нөө хайрын дуу сонсдог хүмүүс таалагдаад гоё шин заяа. Ирүүл ингээ од боллоо. За ёо. Баста. 5К бидтад өгчлээ. Амд жоохон амар пойлд гэлчлээ. Би яг BKB-г аваад дайнд орё гэсэн. Угаасаа Meepo ч юм ядаргаат их хэрэг шүү. Би ганцаараа carry байлаа жигсэн. Meepo ч зүгээр ганцаараа мөртлөө 5 хүн зодно шүү дээ. 100 энэ аралтай 186 агилитээр 5 биста нүднэ гэ та нар төсөөлдөө. Тэгээ миний энэ сайхан эмзэг би яаж дийлэх юм бэ? Одоо бас пүри юм можестронг авах болчихсон байна да. Ашгүй бааш авд юм уу? Ой манч одоо энэ фүли ичхөө бааш ичхөө. То наад ч родод Meepo-д анхаа авч өгч юм да. Энэ Рошаны гүйлээ л дээ. Дээд доотлалт ч юм. Тэр 2-аа л битээ алтаар. За одоо нэг авааллаа шүү дээ. Meepo-гоос 2 алхад хэцүүтэй гэсэн. Хаашаа дэлтрэх вэ? Хаач вэ? За high ground-д төвлчээ, буцчих. Энэ дээр гоё бүгдийг нь алга бүчлээ тэхөө. Ийрт байхгүй дайн штэ тэглэж гоё баста. Одоо ийрт бид ирж байна. Ан чистэн би уншуулахгүй. Наач swap л шүү.
Сваплаа. Лайт авч. Доор stand дэв. Зогоо чэс нь ашигласангүй шүү. Наас чэсээ ашигласангүй. Дрогрин газ алчи. Тэр Meepo-г нь одоо пэлтэй. Манайх all станг болохоор амт хэцүү наа. Одоо газ пэлтэй наа банд чи. Дөрөвийг харалтай чи. За газ Meepo-го пэлтэй. Йой. За гой бүшлээ дээр бол дээд nice war. Гой шүү манаа гахаа. Зүгцэн байлээ л. Тэ ПКБ-с тэ зөв шийдэр болчих. Тэр нэгэн гуаацны бишгийн 100 төгрөг нэг. Тэ гой дан илээ манах. Тэр 5К-стаг нь алж чадлаа. Одоо ч гэсэн ганцаараа тэрийг хаяа явж иддэг. Манайхын level 2-ын авцсан дээр юм шиг тэ мега болгох л та амжуул. Наа Meepo ч байгүй л. Бигас мэжг ингэж дарчидв. Минчфул байна энд харж байна та. Мид 3 доогоор ор мид 3. Тэгээ 6 байгаа наа чи саяны дайнд тэ юу чигийг одоо бүх юм байгаа. Тэр нь мэдээл байгаа л та. 37 секунд гялцъя. Гана энэ ч одоо тэгээд яг бооны хайр юм уу? Сэтгэлийн хайр юм уу? Мэдхгүй. Ор битээ санаа зоор. Одоо наач нөө хайрын дуу сонсдог хүмүүс таалагдаад гоё шин заяа. Ирүүл ингээ од боллоо. За ёо. Пста. Нэг балаарсан завхаарсан юм аллаа. Тэгээс бүшлээ 10 секунд. За буцчаа одоохондоо байкалчи буцчи. Одоо дими юм байна. Миний тусыг ар тэглэж би БКБ-гээ сая дарцсан буцчи тэхөө ганц удаа байкалчи. Одоо Meepo төрсөн ш тоогоосаа. Зүрэ тэр гайро чи димил юм хэлээд. За байтан байна гэхдээ яг. Ганц магтууштай байтан байна манай. Бишсэн баяа хадгалах хэрэгтэй. Тэгвэл одоо нэг вардал алахгүй штэ. Биднийг уучлаарай. Үнэнч пентэй. Окумэнэ чиний нүдэр ширтээд баймаар. Орой болгон цогны чин дурдуулаад л баймаар. За энэ баг ласт вар болно доо. Гайра баяра игэр спред брекер байтест баяа хий. Одоо энэ ч уусаа ласт вар шүү дээ. За БКБ уншсан гой. Тэр эртин гинэ хинэн. Meepo-гийн. За Meepo гэсэн. Тэр доош газ ёо. Тэр дөрөвийг харж байна манайхаа. За Meepo бай исэн байж байгаарай. Чи бууж ирэх шүү. Meepo ирсэн. За би байтай чихнүүд зотлчих. Одоо Meepo-гийн нэг алал болно шүү дээ. Ганцхан миний үлт уншиж чинь. Алчаараа гуйж шүү. За гой Meepo гэсэн манайхаа. 2 минут. За go. Юуг нүлээсэн бэ? Meepo гэсэн штэ. Манай тэгээ уурны хийгсэн асуудал нь энэ аахгүй. Sky хүрээд ирэхгүй юм уу? Гоё штэ. Nice. 5К бандыг хожих нь штэ хэдүүлээ. Би БКБ-тэй гоё. Ийрт баяж яах ч юм бэ? Гайро анда 3 мороор fast farm шаяа. Fast push шаяа. Дөрөв байгу. За та нар яа би доотлоо авчи. Та нар мэддээ байж. Би доотлоо авчи гэсэн. Өнгөн жаахан гадаж. Зүгцэн байлээ л. Чи би төрөө байн гочдөг байсан тэр комбинатыг. За гүдээр бүшлээ. Зүгээр бүшил. 100 төгрөг нэгдсэн байл.
Харин одоо ч гэсэн ганцаараа тэрийг хаяа. Гайро чи зүгээр бүшилчээч дээ. Зүгээр гэс мега болох ч идэхүү. Хой дахиад тийч болно шүү дээ. Мэдээ. За одоо буцчаа. Наадал чи мега төвлөхгүй л дээр. Буцаж фарм дээ. Наадал чи мега төвлөх зовн буцъя. Тэр оронд нь манай сансан айтмаа ийзээ. Би энэ минийгээ жишээлбэл хийж. Ой. Spirit breaker дээр хүрээд ранда. Дээдлийн shrine-ыг авчи. Гэс. Гана энэ ч одоо тэгээд яг бооны хайр юм уу? Сэтгэлийн хайр юм уу? Мэдхгүй биз дээ. Явц хайр гэдэг үг орчлоо шүү дээ. Одоо наач нөө хайрын дуу сонсдог хүмүүс та. За гой. Meepoст өөрөө тэнэг өөрөө бага алаа ичлаа да. Тэ манаха. Миний бодлоор Meepo өөрөө л бага алаа ичлаа. Тэгээд тэр шүүмжилж байгаа хүмүүс дэлгэхэд та өөрсдөө нэг лаг болчоод тэгэд хамаагүй чаддсан бол хамаагүй шүүмжилж болно шүү дээ. Хоёроо орон чадахгүй шүүмжлээд байх надад хэрэггүй шүү дээ. Тэмстэй. Надаас давцсан тоглолттой яг уу надаас лаг хүн байвал би яг уу шүүмж мүмж тэрийг бол үл тоон. Тэгээ хоёроо оронд юу ч мэддэхгүй юмн дээр тэг шүүмжлээ шагаад. Айгуу уур хүрмээр. Можстронг уу? Энийгээр яах юм? Надаа мис хэрэгтэй байгаа юм шүү. Миний бодлоор. Боснны юу гэж бодож байна вэ? Надаа мис хэрэгтэй те. За надаа баа явах гэж ба айтма толтлоо юм. За тэр Majstron гэж авч боон боллоо. Яах гэж авсан бол би мүү одоо нэг харахаас. Ойштэй, nice, Meepo өглөө манайхаа. Энэ одоо амиараа сватлах ямар стэйсэн бэ? Таастай нөө. Энийг бол өстэй чамгаа алах өстэй. За nice GG. Гөө дуусгая. Тэр нэ тонсын шүнзэндөө чимэн намайг өрөвдөж. Тэгэд миний carry таалагдсан бол гоё subscribe хийгэрвэ. Чэн зүв авчи. Миний эффект ороод их гоё ч юм уу. За ингээд carry game болчихлоо баг. Энэ намайг нэгтгэж чинь би бас тийм жижигхэн логиктэй гарвал биш. Биш ээ, уучлаарай. Тийм болохоор чамд нэгдүүлдэг нь би л биш. Тэр бас нэгтгэгээл гэж. Харж байна байна. За ингээд хожлоо. Лайв исэн анхны тоглолт хожлоо. Тэгээд тэр 5k хүн гонигтай сад 5k. Тэгээд 5k хүн хожигдчихлаа. Надад зодор надад хожигдчихлаа. Тэгээд гоё ууг шеэр хийгээд илүү олон үзвэл би чинь бас лаг хүн юм байна шүү дээ. За би айлын ганц гайгүйсэн Meepo-тэй л өөрийгөө харьцуулчих дөө. Илүү төлөвтэй харьцуулъя яа. За энэ харж байна уу? Average нь арич гүхэн байна. Энэ чинь Meepo шүү дээ. Тэгэд одоо цуг тоглох нэг хүн байна уу? Бооны хайр юм уу? Сэтгэлийн хайр юм уу? Цуг тоглох нэг хүн. Явц хайр гэдэг үг орчлоо шүү дээ. Одоо наач нөө хайрын дуу сонсдог хүмүүс таалагддаг гоё шээ.
Цуг тоглох нэг сайн юм байл ороод ир. Муу байсан ч болно. Ороод ир. За ингээд нэг нь бүр гараатглаа. Таад яасан TI руугаа яраад нөө. International rule яраад нөө. А? Хилцсэн юм биш үү наа чи. Тэгээ твиш дээр бас эхэлсэн юм шиг байна. Тий, эхэлсэн байна. 83,000 намайг бас ингэж 83,000 хүн үздэгч болоосаа. За дотогийн TI эхэлчих манайхаа. Та нар болно ямар ч хамаагүй. Ранк тоглож л байл ямар ч хамаагүй. Ой манайх нэг банкын тоглолт хийж буян болох нэг энэ айлын хөвгөдөд. А? Мөнгө надад байхгүй ч гэсэн чи минь надад байна. Ийм сайхан хэрэг надад бохоо гэсэн юм байна. Тэр бантаж самаагүй айдаага бичээ өгөө явчих банкын чин гаргаад нэг байвал сайн л юм. Айдаага бичээ үлдээчих монголчуудаа. Тэгээд луг банга гаргуул гарга надтай тоглоо. Тэгээд Juggernaut carry win байлаа. Анти авал би нөө ирлээ дээр бас базаалаа шууд дуусчдсан болоо гэж бодоо. Тэгээд Juggernaut хацаах та. Зал TI руугаа яар. Тэгээд тоглосон юм. Тэгээд чийч гайгүй тоглолоо. Тэгээд дараа нь таарэ зөө. Live сайн үзээрэй. Subscribe хийгээрэй. Лайн гарч байгаа нь хүрийнэ. За. Энэ хүрэн тэ. Тэр энэ чи YouTube-ийн анхны лайв шүү дээ. Тийм болохоор би сэтгэл санаагаар унахгүй байна те. YouTube-ийн анхны лайв юм чинь мэдээж бас нэг 8-9 10-аас юм чи угаасаа багасаа дэш өсдөө шүү дээ те. Тийм болохоор тэгээд удахгүй сайж нөө. Энэ 10-100 болно би итгэлтэй. Тогтмол лайв хийгээд төсчил таарна те. Тэгээ би энэ Mongolian банк чи өчигдөр байлуу. Чамайг би нэг өчигдөр харсан нэр ах чинь. Чамайг чинь би өчигдөр нэг л харсан нэр ах чинь. Би дог хэвчээ ямар тэнэг татсан бэ би чи. Борооnis. Тэр Mongolian банк чи өчигдөр байлоо. Ланк. Чамайг чи нэг л харсан нэр ах чинь. Өчигдөр invite хийжсэн баха лав яс. Одоо хоёр хүн. Юу яана? Тэр бантан байл ороод тэр TI хэлж чинь буйнаад илгээд банкыг чинь гаргаад өгье. Тэгээ лайв гоё үзээд бол 8 сарын 15 хүртэл гоё бол би энэ лайв стейлрийг нэг нь гоё хүнд өгөх байгаа. Гэтэ хандтай өгөхгүй л дээ. Тэгээ нэг нь гоё хүнд өгөх байгаа. Энэ бас нэг хүн энэний эзэн болох ёстой. Бас Монголд бас айтемгүй зөндөө хүн байгаа шүү дээ, тий. Наад шиг ийм олон айтемтэй хүн байна гэж юу яах вэ? Айтемгүй зөндөө хүн байгаа. Тэгээ чадхаараа би бас өгөө явчихна. За эсвэл энэ лайв нэг одоо TI ихэлсэн нэг лайв үздэг юм байхгүй дээ, тэ? Ихэвчлэн TI үзээ би ч гэсэн үзмээр л байна л та. Би лавлын миний бодлоор би энэ тоглолтыг л үзмээр байна манайхан. Энэ TNC Vitus Pro гэдэг
Group B-ийн тоглолтыг л үзмээр байна. Ийм сайхан харийг надад буух өгсөн юм байна. Тэрийг арж иж болно уу? Live-саа үздэг гоё share хийдэг л хүндэг. Надтай гоё ойрхон байдаг хүндлэг нь. Менежмент харилцдаг хүндлэг нь би. Тэгээ харж байгаа дайл болох айтемгүй хүндэг нь бас би. Айтемгүйнд айтем болгож өгнө. Тэгээ над шиг ийм айтемтэй онлайн стил рүү ч бас муухай ш тэ. Айтемтэй хүнд ингээл айтем өгч ч бас муухай ш. Тийм болохоор би харж байгаад айтемгүй хүндлэг өндөө инвентарийг нь харж байгаа. Нөлмөс урсах хэцүү мó энэ дуугаар цаг сонсож хэлээ. Тэгээ энэ антимежер би бол улаан гос тоглосон. Энэ дээр манай багийнхан муу байсан. Энэ ч яг өчигдөр лайв ихэд хүмүүс пажа гээл баг 20 дүүн тэгэл чадалцсан. Тэгэхээр паж авцсан. Тэгсэн чи харин хожигдчихтэй. Ангиж дуурч чам. Дэд юу яаж болж штт. Ой та нар дараа нь миний лайвыг ингээд асуудалгүй шууд үзмээр байл нөө хонх гэж үдэн штэ ажиутлах нь. Subscribe дайжод хонх гэж үдэн штэ. Тэр хонхон дээр нь дарчаад би лайвыг чамд шууд мессеж очино. Мессеж очих ёстой доо. За жи лайв. За чи дарах юм аа анда. Гуруулагаас нэг дарчих юм ашгүй л өөр орж ирэх хүн байгаа юм уу? Ахын мэн намайг битээ хаяач. Анда залуугаар битгий солиоч. Ангиж дуурдаж чана. За миний яг энэ хэро эднэр болохоор иймэрхүү байгаа. Ингэж тавьсан зөвцнөө буруутсан одоо тэгээд point 5 да 6 дээ. Би AG-ийн фэн тийм болохоор энийгээ дандаа AG болгосон байгаа. Evil Genius. Тэр өчигдөр нэг маань намайг юу яа? Би ямар батар байсан? Би нэг маа байсан юм аа. Ашиг би өчигдөр нэг маагаар тоглосон да. Энэ мано. Чи өөрөөс над руу явуулж ирсэн юм шүү. Subscribe хийзээ. 6-хантай байгаа нэхллийн маань милаж 7 болго. Зөдөд IZ маань лайв хийхгүй нэ тэ. Энэ надад их маш их тааламжтай. Тэгч. Хүчтэй юм шиг тэ. За энэ гонигийн дууга болоод дотоогоо нэ тэ. Тэгээ нэмэх 2 орж иртэл нь би тэр TI тавьт. Тэгээ Twitch-ээр сууд үзэж болно. Гэхдээ би яг та нар Twitch-ээр яхаар та нар үзэж болохгүй. Болно шүү дээ. And they sort of have an idea of how they want to play the game before they go into it. Энэ ямар юугаар ардаг хэвээр тий. I think like VP is very confident going into this tournament. Юугаар ардаг хэвээр. Just as a team, as players, they're super confident and maybe the cockiest team. And they do fit the profile that we outlined earlier, right? Surrounding like a kind of solo, that voice, and having that young blood such as No One, and around just kind of running around and playing some really good Dota. Let's head over to the Chinese region for a second then, because Newbie was a name that was thrown around and we haven't really explored too much. But for those that are unfamiliar with Newbie, well, how would you set the scene? How would you, in that team huddle, say, this is what we have to expect from Newbie? They're incredibly stable. We played them right before the TI qualifiers at Galaxy Battle. Okay. We played them in 2 different series, and all I realized is this is the most patient team alive. Like we define. So to get into some Dota here,
the way that we would play is we would shove in the lanes and we try to get as much map control as possible. Sure. And oftentimes what ends up happening in the response is a team will panic and they'll try to break out of the base, they'll take a sloppy smoke or a fight, and then we would just capitalize, the game would be over, we'd run them over. With Newbie, we would get like a 10k lead, they would never leave their base. They were just stuck in there, they didn't care what was going on, they didn't care that they were behind, they realized these guys eventually are going to make a mistake. Let's just wait for them to kind of impel themselves. Одоохондоо TI юу үзэж We got 3-0 in that series real bad. In each of those games, we were up 10k. Yeah. I was thinking to myself, Coach, see 10k, that's the magic number. You think to yourself, маргааш юм game's over. TI дуусахаар Newbie, they're лайв going to sit in their хийнэ. base, they're going to be Маргааш patient, баг хийчих more бах. patient than anyone Маргааш we нь met лайв at that tournament. үзээрэй And you зэ. just said that people don't GG out, like, right? So Newbie are going to be playing to the bittersweet end. Yeah, for sure. I think, Newbie, even if you look at their statistics, like sort of like Blitz said about the patient, Subscribe дар дээр нэмээд they're a like team that takes дараа. towers. Саяны Rubicos гайгүй байлээ. Айлын 5k-г яллаа. United шээ зөндөө үн тэнийг бас. Тэгээд намайг ингээ аамав гэж хэлэхгүй шууд request явуулсан хүмүүс энэгээр хогоороо нэг байна. 74 байна. Ранкд дарж болно шүү дээ. Нормал тарцсан. But they're not a very fast team. So, long story short, from what I'm Чиний gathering MMR from the угаасаа муу юм байна те. Newbie are going to try and exploit. Тэгэр болохгүй юм шүү дээ. Ста лайв үзчихээд 7хан ч гэсэн энэ 8 хүний дэргэдтэй чиний MMR амар доошлогдлаа. That if you can't go high ground, then your Энд чинь пачкад мөн advantage is false. бөлөө. And that's kind of how they Манайхаа. approached it. I mean, back then people were Энэ talking сайхан about шаардлага чинь the пачкад Chinese мөн wall. тэ. You couldn't push high ground against Chinese teams. And with some Chinese teams, it still is true. I mean, they have faith on the team. Энд чинь And пачкад he's the мөн one- тэ. I mean, he won Мисэр the чинь J2, биш. Тэгэхээр энийг So he's one of пачкад the байна. kind of old school Chinese players. So I think there's that mentality still there. You can see that he also has adapted a lot, and I think he's a very intelligent drafter and the captain. And you can see that he's incorporated a lot of new things. Yeah. But yeah, you can see that it still holds some truth to it. The idea about the Chinese total. I don't know what you've done, but Will's just kind of, you're in thoughts. Your That was eyes so cool. You like that? That idea, if you can't go high ground, Then your advantage is advantage false. is false. That's so cool. You're going to get that tattooed on your arm, right? You're going to come back day 3, he's going to have like... But I think we should talk a bit about the two LGD teams. Yes, it'd be Because Тэгээд энэ Shiny-ыг нэг it's сайн very мэдхгүй impressive маа. that they've YouTube both өнөөдөр of them анх удаа л have оролцож looked really бид strong өөр leading up бичлэг to this үздэг event. байсан болохоос We've seen them. яа ингээд анх удаа I л mean, нэг лайв хийж. since these recent kind of events, they've both been doing very well, right? They haven't participated in too many events together, but I mean, at least not abroad away from China. But Yeah. they've been doing well. I mean, I've seen them both place high in many of these recent events, and I also think it's very funny. We have Yao and DDC on two different teams. They Тэгээд used to be Facebook-с teammates. ялгаатай амар гоё. Yao Өөрөө used to play a коммент different хийхээр position, but By DDC Titmin has been зураг around гарч for a ирдэг really юм long те. time, and both of those guys they used to play together. Now playing against each other Тэгээд all the TI time, but doing хийж. really well and carrying the LGD banner. I'm happy for those guys. I think it's the question I asked you guys over breakfast was which one is better. I always find it interesting when you do have those partner teams. But I mean, did you have the answer? Did you have the one at the tip of the tongue? You can see the games behind us. LGD. We will get to see LGD. We'll get to see LGD today. That's on a the live first at stream, also that's right. So if you look Iron behind us, Knight, man. the first 4 games, it does also tell Тэгээд you TI-яа that сайн there's going to be 4 үздэгээ streams. TI-д So миний you бодлоор better go EG ahead ялах and байгаа. buy Та a нар couple of ч extra та нарын monitors so you can саналыг keep нэг track of сонсчоод everything that's тэгээд going to be going down. But live we'll at be us starting гэдэг. on our first stream, EG, TNC. We'll be Та talking about that in нарын just a moment. юу Get to санал see юу Liquid's байна? debut versus IG. Мөнх лавтлаа You EG get ялна LGD versus гэж бодож Fnatic, байгаа. and you get Team Secret versus Empire. Now, did anyone receive word whether we did get Chappie here? Did he make it in time? No. He's not, so we have So Rezo. resolutions. So there's some excitement. Тэгээд Rage Player гэдэг I нь know миний you're not парти particularly 3-2 ч юм excited, мөртлөө going логик back to his сэтгэхгүй маань roots, 10k Eastern гэж Organization. I'm super happy for him. Yeah, that's cool, man. Any opportunity to play TI, he works so hard this year. Yeah. He deserves this, absolutely. So Resolution will be playing. We'll get to see Chappie eventually in the Empire roster, but still they'll be playing versus Team Secret. Out of the 4, we are going to be focusing on EGTNC. But out of the other 3, is there anyone that particularly jumps out off your screen, Quinn? Which one would you be most excited for? I think LGD Fnatic. I think Why is Энэ that? HP гэдэг нь юу if гэсэн үг there's a вэ? team with Q on it, you always sort of want to look at the team and and see how Чиний they do. парти MMR Because чи the хэдэ? teams with Чи him on it, that very 1200-аас super дээшээ aggressive байж play style, надтай дарах can be very hit or боломжтой шүү. miss. I think it's a team that a lot of teams sort of keeping their 1270-аас eye on, дээшээ like how үжиж. they're going to be doing.
Because if they are on fire, then you have to watch out for this team because they play very fast. It can be very unexpected to just suddenly have just dozens of heroes in your lane. Yeah. And it's a team you have to prep for, you have to be ready for. So I think people. Тийм үнэн тэр логик сэтгэхгүй арга бол үнэн. Let's keep your eyes on. Энэ наралтай би 3-2 удаа ингээд нэг ч хожигдоогүй явж байгаа. Тэр нь энийг хүн амт нууя. Тэгэхгүй бол миний логик сэтгэхүйг муугаар бодоодох шиг байна. What was actually him yelling at his, like, the first team that he was on. He's like, you need to fight with me. He's just like screaming at them in Korean, and you realize like this is how this guy thinks. He just wants to fight. He does not care about objectives. Just like kill people, make them scared. He's like literally screaming at the top of his lungs. It's like you need to kill people with me, and I was like, wow, this guy's something else. Чи зүгээр парти ямаараа хэлж штэ. Миний анхны парти. Always how he's been. That's why this is the key characteristic of every team that he plays on because he's such a centerpiece. Well, I mean, the centerpiece of our stream 1, which is going to be EGTNC, is where we're going to turn our attention now. This is where I can kind of pick your brains. I know that I was going to be asking you for a brainstorming session, Will, just beforehand. Just yesterday, I was like, TNC, fill me in. And you said there's a lot to be discussed surrounding these two as they're about to clash. Yeah, TNC especially is probably one of the more kill-heavy teams. We talk about teams that favor objectives, but for me, when we played against them, it just felt like they were going for kills nonstop. They were one of the few teams that ran Ember Spirit and Phantom Lancer still. And these heroes, they can't really go high ground. All they do is kill you nonstop around the map. You can't even take Roshan. Like these aren't easy objectives, so they're a kind of team that snowballs really hard, and I feel like TI, it'll suit their kind of meta. Is there anything to add to the TNC? Well, I just wanted to quickly just say that for me at least it's IG Liquid. I think, sorry, I didn't get to ask you. Yeah, right. Just because I feel like that's a matchup between two really strong teams that I expect to go quite far in this tournament. With that said, I think that I think they're two very good care players. Are some very highly, focused on GPM, and they're very kind of carry-esque kind of carry players, the traditional. Although recently we have seen Artur take kind of a step back and play more of a position 2 and let Sumail carry, and it's worked out really well for them. The live on TI гоё үзгээр EG ялна одоо. Carries starting to have to do less.